сүүл гаргахыг дэмжиж байна. Энэ улсын онцгой комисс засгийн газар ажиллаа шуурхаа зохион байгуулахад энэ хэрэгтэй хуулиа. Зас бас энэ дээр зарим нэгэн өөрчлөлтийг оруулад сая гишүүдийн хэлээд байгааг тусгаад ингээ гаргахад бол бүрэн боломж байна гэж үзэж байна. За нэгдүгээр зүйл. За хоёрдугаарт нь сая энэ нэлийн яриа гарч байна. Тэр иргэдэд татчих асуудал дээр засгийн газар улсын онцгой комисс иргэдэд бол баян татаж авч байгаа. Ойрхон шиг 282 иргэнийг Оросын холбооны улсаас татчих авсан. Саяхан Өвд найрамдахад тард улсаас 50 орчим иргэнийг татчих авсан. Одоо энэ 4 сарын 30-нд тусгай үүргийн нислэг хийгээд энэгээр Солонгост гадны улсуудаа одоо дамжиж ирж байгаа зорчигчтойгоо татчих авах гэж байна. Маргааш нь Солонгост амьдарч байгаа иргэдийгээ татчих авах гэж байна. Тэрний дараахан Европ руу нислэг хийхээр энэ ажлуудыг төлөвлөд байж байна. За миний хэлэх гэсэн гол зүйл бол яг ийм нөхцөлд энэ хуулийг барьж ийх юм уу? Жишээ нь одоо би сонгуулийн хуулийг жишээ болгож авчирье. Сонгуулийн хуулийг одоо барих юм уу? Энэ хуулийг барих юм уу? Энэ дээр одоо бас ярилцсан зүйтэй гэж бодож байгаа. Тухайлбал сонгуулийн хуулийн дээр ингээд бүх юм хугацаатай тавиад өгсөн. За жишээлх юм бол одоо нэр дэвшүүлэх ажил бол 5 сарын 10-наас эхлэв дээ. 5 сарын 10-наас 16-ны хооронд нэр дэвшүүлнэ. А тэгвэл энэ өндөржүүлсэн бэлэн байдал маань сонгодол цаашаа яах вэ? Аль хуулийг одоо барих вэ? Бүр одоо улс даярах өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэм рүү шилжүүлвэл яах вэ? Тэгэх юм бол одоо нэр дэвшүүлэх ажил маань одоо яаж явах вэ? Хүмүүс өрсөлдөн саналаа яаж нууцаар хураах вэ? За дараа нь 801 хүний гарын үсэг цуглуулдаг нөгөө бие даасан нэр дэвшигчд маань бас одоо ажиллаа хийх ёстой. Тэрийг одоо тэр улсууд маань яаж явах вэ? Эсвэл одоо энэ хуулиар тухай тухайн үед нь сонгуулийн хуульд өөрчлөлт оруулах ийм хууль өргөн батлаад ингээ явах юм уу? За дараа нь сонгуулийн сурталчилгаа бас одоо яаж явах вэ? Хэрвээ энэ хугацаа сонгогдчихвол сонгуулийн сурталчилгаа яаж явах вэ? Хэдэн хүнийг нийтийг хамарсан гэж үзэх вэ? Хэдэн хүнийг нийтийг хамарсан гэж үзэх вэ? Сүүлийн үед энэ улс орнууд бол 10 хүнээс илүүгүй гэдгээр яваад байх шиггүй. Хэрвээ ийм хэмжээд сурталчилгаа хийнэ гэж үзэх юм уу? За тусгаарлах байранд одоо маш их олон хүн байж иж сонгууль явуулах юм бол бэрхшээлтэй болчихно. Тэгвэл одоо яаж энийг зохион байгуулах вэ? Тусгаарлах байранд одоо шинэ 1000 гараал ингээл байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр улсууд чинь хэрвээ одоо хайрцагаар санал авна гэдэг ингэх юм бол ямар хүний одоо төлөө саналаа өгөх вэ? Тэр чинь газар дээр тэр сонгуулийн хэсгийн хорон дээр бүртгэлтэй улсууд ингээд байж байгаа. Гэх мэтэр ийм асуудлуудыг энэ хуулиар зохицуулах бололцоо байх уу? Эсвэл сонгуулийнхаа хуулиар явах уу гэдэг нэг ийм асуудал байна. Тэгээд хэрвээ одоо сонгуулийн сурталчилгаа ингээд 10 хүнээр хязгаарлаад ингээд 10-аас илүү хүнээр явна гэх юм бол телевизээр цаг нэмжих ийм зохицуулт хийх хэрэгтэй болно. Тийм учраас энэ хуулийг сонгуулийн хуультайгаа заалтуудын их сайн уялдуулах шаарлалтаа байна гэдгийг хэлэх гэсэн. Ер нь ийм үед бол яг энэ хууль нэг удаа үйлчлээл тэгэл одоо хүчингүй болдог. Ийм л зохицуултаар орж ирж байгаа гэж би ойлгож байна. Тийм учраас бусад хуулийн зохицуултууд ерөнхийдөө энэ хуулиндээ захирагдаад ингээд явах ийм агуулга байх уугүй юу гэдэг ийм зүйл байна. Дараа нэг хэлэх гэж байгаа зүйл энэ ажлын цагийг хязгаарлах, зайнаас одоо ажиллаа хийх, бага насны хүүхдээ иргэдэг гэрээсээ ажиллаа хийх, ажлын байрыг хадгалах гэх мэт юм одоо авч хэрэгжүүлүүд байгаа арга хэмжээнүүд энэ л бас тодорхой тусгаа төгчвөл зүйтэй юм болов уу гэж болж байна. Улсын онцгой комисс дээр 3 ийм эрхийг өгч байгаа юм байна. 8-1, 2, 3, 3, 4-өөр за 4 юм байна. Жишээлх юм бол энэ саяхан үүсчээсэн төмөр зам дээр ч байдгийн автозам дээр зам бөглөх асуудал гарч ирнэ. Татврын төлтийг хойшлуулах ягаад гэвэл татвраа тухайн үед төлж чадахгүй байгаагаас төлөлтийг хойшлуулах юм зохицуулт хийх бол хэрэгтэй болно. Энийг жишээлх юм бол улсын онцгой комисс дээр шийдгээд ингээд өх ийм зохицуулт байж болох уу? 9-7 дээр тэр татвраас чөлөөлөлт нэгдсэн байгаа. Гэхдээ яг хэн чөлөөлөх нь тодорхойгүй болсон байна 9-7 дээр. Энэ бол сар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэгтлэр төрийн бусд байгуулгын үйл ажиллагаа гэдэг дотор байж байгаа юм. Шаардлагадаг түүхий тоног төхөөрөмжийн гайлын болон нэмэгдсэн өртгийн албан дотороос
За тэр үстэ өгшө. Эх засаг танхимаас тэр үстэ өгшө. Танхим бороодис нэг хүн эхлэх.